сонгуулийн Баянгол дүүрэгч 68 дугаар тойрогт нэр дэвшигч орил хутлааны төв үүсгэн байгуулагч Ганбаатарын сонгуулийн сурталчилгааны ажил амжилттай үргэлжилж байна. Тэрээр өнөөдөр Баянгол дүүргийн 6 дугаар хорооны иргэдтэй уулзалтаа хийлээ. Нэр дэвшигчийг 6 дугаар хорооны иргэд халуун дотнор хүлээвч бизнест шударгаар амжилтанд хүрч чадсан хүн улс орноо бас шударгаар авч явж чадна гэдэгт итгэл хүлээлгэж байлаа. Шинэ хүн байна, залуу хүн байна гэсэн үгснээс одоо дэмжиж байгаа. Их юм хийх бах гэж итгэж байна. Тэгээд одоо дэмжиндээ сайн оролцоорой. Та хэдэн сайн ажиллаарай гэж эднийгэн дэмжиж сууж байна. Мэргэжлийн засгийн газар байгуулна гэж байгаа. Тэгэхээр мэргэжлийн засгийн газарт би зөвлөгөө өгнө дөө. За бизнес гүүгээр явдаг засгийн газар гэж байхгүй. Бүх юм эдийн засгаар одоо явна. Тийм учраас би бизнесийнхаа үнийн өрөөнд би зөвхөн жижигхэн жишээ хэлэхэд Монголд анх удаа 14 давхар гараж барьсан. Энийгээ би зөвлөж явна. Яаж бариул хямдхан барих уу? Хаана бариул зөвгөр үү? Ямар орц гарцтай байх уу? Энийгээ ярина. Хизээ хөрөнгө оруулалт татах уу? Хөрөнгө оруулалтуудыг яаж одоо нааш нь явуулах уу, тий? Аль салбараа төшөх үү? Хөдөө аж ахуйгаа юу? Үндэсний үйлдвэр үйлчлэгээг үү? Хизээ бид хямралаа сэргээлэх боломжтой вэ гэдэг өөрийнхөө бүх чаддаг зүйлийг дайчилны ажиллахыг хичээх болно. Мөн бизнес эрхэлж байгаа хүмүүст ая тухтай байдлыг хангахыг би одоо яг мэрэгжлийн засгийн газар зөвлөнө гэж асуусан байна. Уулзалтын үеэр 6 дугаар хорооны иргэдийн өмнө тулгамцсан асуудлууд болох байран дундах зам талбай муу, ногоон байгууламж муу гих зэрэг хүндрэл бэрхшээлийг нэр дэвшигчдэд сонгогчд уучралж байсан юм. Түүний хувьд эдгээр асуудлыг шийтгэхэр намын мөрөн хөтөлбөрт туссан байгаа гэдгийг хариуллаа.